асуулт та. Алло, Монгол ээжтэй нэг асуулт хэлчихэ. За. За ингээд гараа өргөөд асуулт. На гур асуулт байна. Нэгдүгээр энэ оюутны цагаа цагтаа болохгүй байна. Хоёрдугаар энэ монголчууд бид яагаад ингэ ядуу амьдраад байгаа нэ? Гуравдугаар ахийн зүүн чиг юм байна хачин нэ за. За. За ингээд гараа өргөөд асуулт. Одоо ингээд гоогоо цаг юм байна. За байж байна. Энэ тавга. Сагвэ. Тавга. Тийш өгч. Энэ хоо гурав. Тавга. Тавга л өгч. Нэгдүгээр цай асуулт асуусан нэгэн цаг гэж байна. Хоёрдугаар хоо яг цагаасаа алдсан гэж үү? Гуравдугаар оюутны тал яг цагаа болох үү? Дөрөвдүгээр монголчууд яагаад ингэ ядуу юм? Тавдугаар Энэ юу? Тоотой нөө. Дахиад 6 чиглэл байна. За, асуу. Ах, чи. Ани чи би юу чи би болох юм цаа.